Ирэх 2015 онд нийслэл 542 тэрбум төгрөгөөр ажил үйлчлэгээ явуулах орлого зарлагын тооцоолол хийгджээ. Харин хотод хийгдэх хөрөнгө оруулалтын тухайд дахин хуваарлалт хийсэн байна. Тодруулбал 60 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалтын хэмжээ хумигдсан байна. Ингээд нийт 110 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт 2015 онд нийслэлд хийгдэхээр болжээ. Энэхүү ажилд өнгөрсөн жилээс он дамжиж байгаа 70 тэрбум төгрөгийн ажил багтсан байгаа юм байна. Харин засаг даргын чиг үүргээ хэрэгжүүлэх ажлын хүрээнд 40 орчим тэрбум төгрөгийг хуваарлжээ. Нийслэлийн төсвийг боловсруулахдаа 30 тэрбум төгрөгийн дахин хуваарлалтыг хийсэн гэж төсөл боловсруулагчид хэллээ. Засгийн газраас нийслэлийг зардлаа танах үүрэг өгсөний хүрээнд энэ жил хотын төсөв хинэлттэй боловсруулагдсан гэж байна. За зардлын хувьд бол Улаанбаатар хотын төсвөөс ер нь засгийн газраас тогтоож өгсөн, хурлаас тогтоож өгсөн заавар тогтоол шийдвэрүүдийн дагуу хэмнэлтийн баримт шилжүүлж ажилласан. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын нийт зардлаас хасаж болох бүх зардлыг одоо хассаа, одоо боломжтой бүх хэмжээгээр 57 тэрбум төгрөгийн зардлыг бол хассан байгаа. Өөрөөр хэлэх юм бол манай хотын төсөв нэг 510 тэрбум гэхэд бол 57 гэдэг бол нэг 11 орчим хувь нь бол болж байгаа юм аа. Үр ашиггүй зардлыг хэмнэх төсвийг зорилдод хэсэгт хуваарлах асуудлыг сайтар хэлэлцсэн гэлээ. Ингэхдээ удирал тутамд иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүдэд олгодог урамшууллыг 2015 оны төсвөөс 100% хасжээ. Харин хотод хэрэгдэх зарим ажлын хүрээнд хуваарлагдсан төсвийг танилцуулахад 2015 онд цэцгжүүлэлтэд өнгөрсөн жил 500 сая төгрөг төсвөлж байсан бол 2015 онд 350 сая болгож бууруулсан байна. Харин хогны утны төсөвт 2014 онд 3 тэрбум төгрөг хуваарлаж байсан бол 2015 онд 6.7 тэрбум төгрөг болж нэмэгджээ. Төсөв нь нэмэгдэж орж байгаа хогны ут юугаараа онцлог болохыг бид тодруулсан юм а. Энэ 6.7 тэрбум төгрөгийг одоо уут үйлдвэрлэхгүйгээр зөвхөн хогны хог цуглуулах, тээвэрлэх, менежментийг сайжруулах чиглэлээр одоо зарцуулъя гэсэн ийм одоо санал гарсан. Энэ саналаар одоо санал хураалт явагдах байна. Ер нь энийг жоохон дэлгэрүүлж ярихад бол хот бол өөрийнхөө төсвөөс энэ мөнгийг үндсэндээ шинээр гаргадаг юм бол ерөөсөө байхгүй. А бид бол иргэдээс хогны мөнгө цуглуулж авдаг таанахд мэдж байгаа. Энд бол жишээлбэл бол 15 оны төлөвөнд 13.2 тэрбум төгрөг бол зөвхөн хогны одоо мөнгө цуглуулж авдаг. За энэ мөнгнөөсөө бид нэ хогны уутыг үйлдвэрлээд үйлдвэрлүүлээд одоо иргэдэд айлуудад одоо өрхүүдэд тарааж өгдөгөө. 2015 оны төсөвт сургууль цэцэрлэг, эмнэлэг болон нийгмийн асуудлуудад очих хөрөнгө бага хуваарлагдсан гэж Монгол Ардын намын бүлгээс тайлбарлаж 2015 оны төсвийг шүүмжлэлтэй хандаж байгаагаа хэллээ. Мөн намын бүлгүүдээс хэрэггүй олон ажилд хөрөнгө төсвөлсөн гэж үзэж байгаа юм байна. Нэг жилийн төсвийн тодорхой хувийг Монгол Улсын одоо төсвийн тухай хуулинд бол эрүүл нийгмийн хамгааллын салбарт төсвийн тодорхой хувийг зарцуулна гэсэн энэ зөвлөлтөнд дагуу бид нэр 15 оны төсөв дотор сургууль, эмнэлэг, цэцэрлэг түлэж байгаа тодорхой тусгаачаа гэсэн байс үйлдэл хийж. Ер нь 2015 оны төсвийн одоо үндсэн зарчмыг бид нэр тодорхойлоход зарим нэг мэдээлэл тут байгаа учраас цааш цааштай бид нэр тухайлбал тодтгол дээр ямар ямар одоо асуудлууд дээр анхаарлаа хандуулах уу гэдгийг бол бүлгийн хурлаар нээлттэй сая ярилцсан байна. Харин хөрөнгө оруулалтын тухайд төсөв нь хумигдсан ч 2014 онд хэрэгжүүлэхээр зорж байсан ажлаа үргэлжлүүлнэ гэлээ. Ингэхдээ 16 бага сургууль барих ажлыг үргэлжлүүлэхээс гадна 2015 онд нэмж 12 бага сургууль цэцэрлэгийг барих ажлыг эхлүүлэх юм байна. Төлөөлөгчдөөс бас нэлээдгүй саналуд гарсан байгаа. Тойрогтой тийм юм хийн, ийм ажил хийнэ гэсэн ийм саналуд байгаа. Тэгэхээр энийгээ жаахан хөлцөж үзээчээ гэж. Нэгдүгээр таагаад өгөхлөөр улсын төсвдөр тавигддаг томоохон сургуулиудын асуудлаа нийслэлийн төсвдөр энэ хомсдолтой байгаа хөрөнгө оруулалтын дараа авч ачаалл үүсгэх болио гэдэг ийм зарчмыг баримталсан. Нөгөө талаар бага сургууль цэцэрлэгийн ажлыг бид нар орхигдуулж байгаа юм биш. Боловсролын яам, эдийн засгийн яамтайгаа ярьж байгаа концессийн зүйлийн жагсаалтанд оруулж, төрийн өмчийн концессийн зүйлийн жагсаалтанд оруулж, далаад бага сургууль цэцэрлэгийн ажлыг барих хөрөнгө оруулалтын асуудал шийдвэрлэгдсэн. Мөн нийслэлийн зардлыг хэмнэхийн тулд зарим агентлагуудыг нэгтгэх хэрэгтэй гэж төсөв боловсруулагчид үзжээ. Ингэхдээ соёл урлагийн газрыг биеийн тамирын газартай нэгтгэх, агаарын чанарын албыг байгаль орчны газартай нэгтгэх зэрэг асуудлууд яригдаж байна. Мөн 2015 оны төсөвт автозамын зарим ажлыг хасаж тооцсон байна. Ингэхдээ тодтоглоор шийдэх боломжтой гэж хотын удирдлагууд үзжээ. Мөн 2015 онд төсөв хүндрэх төлөвтэй учраас
100 орчим объектыг хувьчлахаар санал оруулсан байна. Ийхүү нийслэлийн 2015 оны төсвийг иргэдийн хурлаар хэлэлцэж байна.